Телевизорээр гарч иж байгаа эмэгтэйлэг алхах л та. Тэг бүх хүн алхаж байгаа юм. Оо, би одоо машинаас гарч байгаа. Гоё машин гарсан чинь машинаас гарна. За, хоёлаа. Нэг За, манай Энкэнэгийн сургууль. Аа, Энкэнэгийн багш сургууль багш нь тэнд сууж байна гэнэ. Ордгүй юм биш. Би өөрөө барихгүй. Аа, багш нь биш гэж байна. Тийм биш. Энэ тэгээ миний төгссөн эхний сургууль, за дараагийнхын сургууль болохоор зэрэг миний бодлоор магистр байж магадгүй юм. Гэтэл би бас өвөг төлөвлөгөөтэй байгаа. Аа, тэгээд миний бодлоор бол би төлөвлөгөө юм боддог. Худалдаа зүйлийг боддог. Худалдаа. За, би супермаркет байгуулах гэж боддог. За, бас боломжтой бас л. За. Тэгээд дэлхийд сургууль одоо бүр хөгшөрчих юм шиг байна. Харин тийм ээ, тэр жоохон асуудалтай юм. Гэхдээ юу хэцүү. За яавал за заавал тэр чиглэлээр сурахгүй сурах юм ч юм уу. Юу нэг дуртай. Аа. Тийм том дэлгүүр юм олъё. Тэгээд Чи дэлгүүр авах юм уу? Дэлгүүр авах юм уу? Би дэлгүүр би ингэж дэлгүүр ер нь хаа дэлгүүр хийх компьютер хийх. Аа. Дэлгүүрийн зай бичдэг. Аа, зөв. Их ухаалаг хүн байна. Тэгээд дэлгүүрээс нэлээд ашиг олж тий. Би болоод гэх юм бол яг тэр түүнтэй адилхан нэртэй тийм кафе ч юм уу. Тийм хоолны зоогийн газар байгуулж боддог ресторан ч юм уу. Аа, за. Тэгээд би өөрөө тэгээд ресторан ажиллуулаад тийм. Тэгээд хэр том ресторан ажиллах юм? Хэр том ресторан ажиллах юм? Тэгэхээр чи дэлгүүрийн ашиг олж байгаа. Тэгэхээр нэг жижигхэн ч юм уу тийм тэр том ресторан. Аа, зөв. Баялны мод. Тийм ээ, Жижигхэн ингэж дэлгүүр дээ. Одоо манай хоёр байрны дунд нэг жижигхэн дэлгүүр байсан юм улаан. За. Тэр хоёр хүмүүс тэр арай л гайгүй царай дэлгүүр. Тэгээд дараа нь сонгол Монголд айгүй ихтэй болохоор илүү хүмүүс одоо юм орж авдаг байхгүй юу? Аа, за. Тэгээд улаан их авдаггүй. Тэгээд ерөнхийдөө нэг тийм сонгол ихтэй гоё жижигхэн хэмжээнд байх юм. Тийм юм ингээд явчих юм бол юу яах вэ? Тийм жаа байхгүй юу? Зүгээр л нэг айл байгаа байхгүй юу? Аа. Яг тэр дэлгүүрийг ажиллуулаад бүх юмаа ингээд Аа. Юм уу? Бүх хэрэгцээ хангаж байгаа. Тэр ерөөсөө ажил хийдэггүй. За, суугаа. Тэгээд суугаа. Амраа. Хүмүүстэй. Шавд зүстэй гар утсаараа бод. Тийм. Хамгийн ер нь дэлгүүр За. Тэр чинь бас Үгүй, тэгээ дэлгүүр ажиллуулна. Үгүй биш. Энд чинь суулгах тэрийг тэр тэнцээ ингэж суух хүмүүстэй. Тэр олон нийтээ тийм. Тэ. Тэгжээд тэгээд чинь болсон шүү дээ. За, манай студент гэж. Тэ? Нөө ийм байгаа. Энэ жишээ л байгаа шүү. Одоо ийшээ ингээ эргээд доош урууд нь дахиад за мөөс дахиад урууд шүү. За, энэ бас утуу хөлжөө өгтөр. Гудамжаар явж явах шиг байна. Тэгээд цэгийг асууж явах та. За, тэгээд цаашаа нэвтрүүлгээр үргэлжлүүлье. Тийм. Тэгээд дэлгүүрийнхээ нэрийг гоёор өгөх. Яг одоо жишээлбэл би ингэж Дэлгүүр чинь хүнсний дэлгүүр нэртэй байдаг шүү дээ. Биш. Биш. Гоё нэртэй байх хэрэгтэй шүү дээ. Яг жишээлбэл одоо жишээлбэл Макс гэдэг юу гэдэг шүү дээ. Хүнсний сүлжээ гэдэг шүү дээ. За, тийм. Тийм бүр том уу? Биш. Зүгээр ер нь ингээд Аа, за, тийм. жижигхэн дэлгүүр гэсэн байхгүй юу? За. Тэгээ яасан? Уурмаас ингээд нэг ингээд жижигхэн ингээд салбар байдаг. Жишээлбэл хаана байдаг вэ? Тэгээд нэг салбар байдаг тий. Тэгэнгүүт ингээд там дээр ингээд болчихсон байхгүй юу? Тэгээд тэрнээсээ хоёр ингээд юунаас авахуулаад ингээд ашиг тэрүүгээр гэрлийн мөр гэж манай гэрлийн мөр гэж барьж байгаа. Тэр гэрлийн мөр тэр гэрлийг аштай болоод ирэх яасан. Яагаад байгаа юм бэ? Яагаад ч за тэгээ. Гэрлийн бүрэл гэдэг ингэ юм шүү. Аа ингэ. Гэрлийн бүрэл гэсэн салбар нь шүү дээ. Дахиад ашигтай болоод ирэнгүүт яаж юм? Энэ тэндгүү нэгж тэнгисийн урд нь явж чинь тэр юуны үнэ хэвчээж чинь төчөө тэгж чинь манай тэнд тус байдаг те. Их дэлгүүрийн мөнгө заяагийн төшөө бас хэрэгтэй. Гэх мэтчлэн заяа. Аа за. Гэхдээ хүн их хэдийн төлөвлөгөөтэй юм ярьж юм л та манай хүн бол. Тэгэхээр тэрэнд аягүй хүч хөдөлмөр шаарддаг. Бараг л нэлээн хүчээр хамаг одоо юугаа ингэж юу хийж ажил тийм тийм. Аа за. Эхлээд бид хоёр чинь мэргэжлээр за чи юу ч төгсч төгсчөөд л дөрөв жил амархан шүү дээ. Харин тийм л дээ хоп гэж бас. Тийм ингэн заяа би тэгээ яах вэ одоо. Мэргэжлээр хаалт ганц 2 жил ажиллаж ажиллан заяа. Тэгээ хоёулаа ингээд нэг талд амьдрал зохиод ирэнгүүтлээ дахиад одоо тэгээ тэр худалдааны салбар руу орох байхгүй заяа хоёулаа. Заяа. Би ер нь тэгж боддог. Ер нь дэлгүүр бол бизнесмен болно шүү дээ. Тэр нь угаасаа хүмүүс тэгдэг штэ мэргэжлээр ерөөс одоо ингээд одоо энэ дэлгүүрийн ямар яадаг хүмүүс чинь зүгээр бүгдээрээ санхүү төгссөн зүгээр нэг нямбонууд л гэдэг байхгүй юу? Тэр хүмүүс яах вэ? Би тэгэхдээ ингэж боддог. Би өөрийгөө нөгөө нэг За. Тэгээд манайх би хэрвээ манай тэр нэг багш намайг орчлон ажиллах байдлаар ингэж оруулах бол би мотор угаасаа явах хэрэгтэй явж байсан байхгүй угаасаа. Тэгээд айгүй сайн байсан шүү дээ би. Манайх одоо ч гэсэн би чи зүгээр өөрөө эдийн засагт ороо чи шал олон хэл сурчихсан. Хэл бол одоо юу юм бэ? Хүн болгон хэл сурч чадна шүү дээ гэдэг. Худлаа шүү дээ. Хүн бүр сурч чадахгүй шүү дээ. Хүн чи хэл чи хүний хэрэглээ шүү дээ. Чи зүгээр л юу аа. Хүн гэхдээ ингэж штэ. Хэлээр бизнес хийж сурсан гэхээр жишээлбэл ингэж байгаа байхгүй юу? Хүн ингээд нөгөө нэг вакуум сургалттай сургалт хоёул ингэж явах юм уу? Энэ талаар ингэж явах юм шүү. За автобус суух юм шүү. Тийм, тэгээ нөгөө л Аа тийм шүү дээ. Бичлэг хийж чадвараа. За тэгээд. Тийм. Ингэж нарны өөдөөс би бичлэг хийгээ явуулсан шүү дээ. Юм гарсан болов уу? Хав хар юм гараад ирсэн шүү дээ. Өө зэлэг нөгөө талаар юм чи. За тэгээд. Тийм ингэх байхгүй юу? Тэгээд хүн ер нь тийм. Юу тэр тэ. Хэлээр ястаа. За. Тийм хүн ерөнхийдөө бизнес хийж байгаа. Тэгэхээр жишээл вакуум сургалттай юу гэдэг байгууллага тийм үү? Тэр айгүй биш болоод байхгүй. Жишээлбэл саяны миний сургалтын би нэг 2 хоногийн өмнө бичлэг гэсэн шүү дээ. Тэгээд тэгсэн чинь ингээд Тэгэхээр 270 гарч байгаа 2 хоногийн. Тэ. За. Тэгээд тийчээ ойролцоогоор нэг 9 10 хүүхэд хэдэн хэд 2 сар байна. Тэгээд тогооч тэр нэг хамт ажиллаж байгаа багштай болохоор ингээд одоо нийлээс 500 мянга болчихож байгаа байхгүй юу? Тэгээд тэр түрээснийхээ байран зам 300 мянга болчих байгаа байхгүй. Та тэрэндээ үнэ. За яг хоол хүнс нэг гурав хоол хийж өгөх юм ирсэн. Тэр би за одоо том ядаж л сая төгрөг ашиг гарах. Аа, тэр сар дээрээс. Тийм, ерөөс 20 хоног. Сайхан амар сууж байгаа тэрээс. Өөрөө бол тэгээд хүүхдээ харж байгаа. Тэр бас тэрээс нь амар. Тийм ээ. Тэгээ хэрэг гэхдээ тэр туршлагын юм гэхдээ сарын 300-аар байсан юм л дээ. Аа. Гэхдээ сарын 30 бас л базаа авчих. Тэр дараагийнхын сургалтанд бүр 15 хүн суусан гэж даанч тэгээд ганцхан байсан. За чадахгүй харилцаж байсан байхгүй. Тэр надад тийм бага цалин өгöd байхгүй юу? Аа. Шал зүгээр тэгэж аймар мөнгө авдаг юм байсан чи. Болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ нөгөө нэг ажиллаж байсан хүн гол нөгөө нэг хүн хүчнүүдээ гомдоогоо альчхаар би яг байхгүй. Тэгээ болж Тэгээ бол Тийм гол юм болсон. Бүр бадын. Тун зүгээр..